найдварсан минь гэр бүлээ. Өдөндөө эзний өдрийн мэндийг хүргэе. Өдөр энэ цаг очиж хамтдаа эзнийг хүндэж цаана.
Иесус эзэн таныг бид нар үеийн үед магтах ёсч байна. Учир нь та бидэнд энэ хүн нэгүслийг өгч, таны нэгүслээр бид нар өршөөлдөж, таныг магтаж, таныг хүндлэн завшаалж байна. Иесус бид нар таныг магтав. Иесус эзэн бид нар таныг хүндлэе. ямар ч бэрхшээл, ямар ч хэцүү
Бурхны оршуугаараа дүүрч учраас танд баярлалаа. Эзэн минь таныг үнэхээр үргэлж хүндлэх. Энэ хүндлэлийг эзэн таах зохистой учраас танд бүхий л магтаал, танд бүхий л талархлыг өгч юм. Энэ бүгдийг найдварсан минь бид ахан дүүс бид нар хамтдаа Есүс таны нэрээр үнэлэн таныг магтахгүй залбирх. Амен. За та бүхэндээ өнөөдөр эзний өдрийн мэндийг хүргэе. Тэгээд дахиад эзний үгээр та нартайгаа учран залгаж байгаадаа баяртай байна. Тэг бүгдээрээ хамтдаа эзний үг рүү анхаарлаа хандуулад хамтдаа өнөөдрийнхөө номлыг хам сонсцгоё. Өнөөдөр би та бүхэнтэй 2 дугаар Коринт номын 1 дугаар бүлгийн 3-аас 8 дугаар ишлэлээр эзний үгийг хуваалцсан. Тэгэхээр энэ 7 хоног, эх 7 хоногт бид 2 цуврал номлолыг яг энэ багцал дотроос хамтдаа суралцах болно. Өнөөдөр би та бүхэнтэй хамт энэ багцлал дотор байгаа эзний үгийг гол санааг хүргэхдээ биднийг тайвшруулдаг Бурхан эзэн гэсэн сэдвээр өнөөдрийн номлолыг хүргэх гэж байна. Бүгдээрээ хамтдаа бичээсийг энэ багцлалыг хамтдаа уншицгаая. 2 дугаар Коринт 1:3-аас 8. Бидний эзэн Есүс Христийн эцэг ба Бурхан магтагдах болтугай. Тэр бол өршөөлийн эцэг бөгөөд бүх тайвшрлын Бурхан мөн. Бурхан биднийг тайвшруулсан тэрхүү тайвшралаар бид альва зовлонд орогчдыг тайвшруулж чадахын тулд тэр биднийг бүх зовлон дотор маань тайвшруулдаг юм. Учир нь Христийн зовлон бидэнд ариуждагчлан тайвшрал маань ч мөн Христээр ариуждаг. Бид зовж байгаа бол энэ нь та нарын тайвшрал хийгээд авралын төлөө. Бид тайвшруулагдаж байгаа бол энэ нь та нарын тайвшралын төлөө билээ. Энэ тайвшрал нь бид ч гэсэн эдэлдэг тэрхүү ижил зовлон та нарт тэсвэрлэхэд үр нөлөөтэй байдаг. Та нарын талаарх бидний найдвар бат билээ. Та нар зовлонг маань хуваалцдаг шигэ тайвшрлыг маань хуваалцдгийг бид мэднэ. Ах トゥ нараа, Азад байхад бидэнд учирсан зовлонг хүч чадлаасаа хэтэрсэн хүнд дарамтад байснаас амьд үлдэх горилго тасарсныг ч та нар эс мэдхийг бид хүсэхгүй байна. Бүгдээрээ энэ багц ишлэлийн дагуу хамтдаа эзний үгийг тунгааж хэрэгцүүлж сонсголынхоо төлөө бүгдээр хамтдаа залбирцгаая. Биднийг тайвшруулдаг, тайвшруулын Бурхан эцэг минь, өршөөлүүдийн Бурхан эцэг минь. Бид өнөөдөр таны оршихуйд дахин ирлээ. Таны төвөрт бид тэврүүлэхийн тулд тандаа ойртон бид дахин таних оршихуйд ирлээ. Их эзэн минь өөрийн хүч чадалтай үгээр бидний амьдралыг тогтоож, байгуулж та үржил шим рүү, үр жимс рүү биднийг дагуулаач. Их эзэн минь та бидний амьдралыг мэддэг билээ. Та энэ үгсээр өнөөдөр зовлон дотор байгаа, өнөөдөр хямрал дотор байгаа, өнөөдөр бэрхшээл дотор байгаа, гуниг хорсол дотор байгаа их эзэн минь өвдөл дотор байгаа та өөрийн хүмүүсийг тайвшруулж, их эзэн та тайвшруулдаг Бурхан гэдгээ, та тайвшрууллын, та тайлгаруулын эцэг гэдгээ та мэдүүлж өгөөч. Ариун сүнс та энэ цагийг удирдаарай. Бид их эзнийхээ нэрээр хамтдаа залбирлаа. Аамен. Зовлон, хямрал ирэх үед та бидний ихэнхдээ асуудаг асуулт бол яагаад гэсэн асуулт. Яагаад? Энэ бол тийм сайн асуулт биш. Яагаад гэвэл бид ингэж асуух болгондоо бидний төсөөлөл улам их болж бид сэтгэл гутралыг бүр доод цэгт нь хөтөлж бид аваачдаг. Тэгэхээр бид яагаад гэж их асуух болгонд энэ бидний төсөөллийг их болгоно. Мөн бидний сэтгэл гутралыг илүү доошоо бүр доод цэг рүү хөтөлж дагуулна гэсэн. Тэгвэл муу цаг үед, хэцүү бэрх цаг үеийг, хямралыг бид хэрхэн гэтлэх вэ? Хүнд хэцүү өдрүүд улирал бидний амьдралд гарцаагүй ирдэг. Харин үүнийг хэрхэн туулах мэрэгэн ухаан та бидэнд хэрэгтэй. Үүнийг бичээс бидэнд зааж өгдөг. Бүгдээр өнөөдөр бичээсийн хэлсэн, багцлалын хэлсэн санааг бүгдээр хамтдаа дахиад харцгаа. Яг энэ хэсэгт Паул өөрийнхөө зовлон муу өдрүүдийг хуваалцаа зогсоогүй мөн тайвшрах цаг мөч бидний амьдралд боломжтой байдаг гэдгийг хуваалцсан хэлсэн. Энэхүү багц ишлээс бид зовлон зүдгүүрээ даван туулахад хэд хэдэн чухал үннийг хамтдаа суралцъя. Бид өнөөдрийн номлолыг 3 санаан дээр дүгнэж та нартай хуваалцах болно. Эхний санаа. Бидний гарцаагүй нүүр тулах тэр зүйл бол зовлон бэрхшээл гэсэн санаа.
7 дугаар ишлэлийг бид унших юм бол ингэж хэлсэн. Та нарын талаарх бидний найдвар бат билээ. Та нар зовлонг маань хуваалцдаг шигэ гэж хэлсэн. Өөрөөр хэлбэл Христэд итгэгч ахын дүүс та бид зовлон хуваалцдаг гэж хэлсэн. Паул энд бид зовлон хуваалцаж магадгүй гэж хэлээгүй. Харин энд та бид зовлон хуваалцдаг гэж хэлсэн. Зовлон зүдгүүр бол амьдралын гарцаагүй бодит зүйл. Бидний нүүр тулгажтай тэр үнэн ба. Бидний уншсан энэ жижиг цөөхөн ишлэл дотор нийтдээ 8 удаа зовлон, шаналл гэдэг үг гарчаа. Тэгэхээр цөөхөн ишлэл дотор зовлон гэдэг үг ямар олон давтагдсныг та харж байна. Зовлон бэрхшээлтэй байгааг муу өдрүүдтэй нүүр тулж байгаагаа бид өөрсдийнхөө сүнслэг байдлаар зөвхөн дүгнэж харж болохгүй. Бас ингэж дүгнэж боломжгүй. Өөрөөр хэлбэл би сүнслэг биш байгаа учраас энэ зүйл миний амьдралд тохиолдож байна гэж бид дүгнэх боломжгүй гэсэн үг. Муу өдөр бол зөвхөн гэм нүгэлтэй хүмүүст л тохиолддог гэж би заримдаа буруу боддог. Тэгвэл Библи бичээс бидэнд сүнслэг нэгэнд ч гэсэн муу зүйл тохиолддог гэдэг зүйлийн тухай ярьдаг. Бидний гарцаагүй мэдэж байх ёстой тэр үнэн бол муу өдрүүд амьдралд ирэх болно. Хүнд хэцүү цаг хямрал бидний амьдралтай нүүр тулах болно. Энэ зүйлийг бид мэдж байх ёстой. Бидэнд юу тохиолдож байгаа нь үнэндээ тийм тэрүүн зэргийн ач холбогдолтой зүйл биш. Харин тэрхүү тохиолдож байгаа зүйлсийг бид хэрхэн харж байгаа нь бас тэрхүү зүйл хэрхэн хариу үйлдэж байгаа нь илүү чухал ач холбогдолтой зүйл. Тийм учраас бидний өнөөдрийн суралцах, өнөөдрийн мэдэх эхний гол санаан дээр бидний суралцж байгаа энэ үнэн бол бидний гарцаагүй амьдралд нүүр тулах зүйл бол зовлон, бэрхшээл, хямрал. Тийм учраас бид Христэд итгэж боллоо. Одоо зовлон миний амьдралаас байхгүй боллоо. Би зовлонгоос ангижрлаа гэж хэлж чадахгүй гэсэн. Христ гэж хүний амьдрал, сүнслэг хүний ч амьдралд зовлон, бэрхшээл, бид хямралтай нүүр тулах боломжтой гэсэн. Хоёр дахь гол санаа. Бидний гарцаагүй мэдэх ёстой нэг үг байна хатан нараа. Бидний энэ багцлыг уншвал бидний гарцаагүй туулдаг нэг зүйлийг хэлсэн бол дахиад Паул цааш энэ багцл дотор бидний гарцаагүй мэдэх ёстой бидэнд сануулж хэлсэн нэг үг байгаа. Энэ бол Бурханы тайвшруул гэсэн үг ба. 7 дугаар ишлэлдэр та нар зовлонг маань хуваалцдаг шигэ тайвшрлыг маань хуваалцдгийг бид мэднэ гэж хэлсэн. Юу гэж хэлсэн бэ энэ ч Паул? Бид зовлонг хуваалцах болно мөн бид тайвшруулыг хуваалцдаг гэж хэлсэн. Бурханы тайвшруул нь түүний зан чанар дээр үндэслэгддэг. Бурханы зан чанар дээр үндэслэгддэг. Тэр тусмаа Бурханы энэрэнгүй, өршөөнгүй зан чанар дээр үндэслэгддэг. Бидний амьдралд тохиолдог зовлон зүдгүүр болгоны ард Бурханы зоригтой, төлөвлөгөөтэй үйлслүүд нь байгаа. Бидний амьдралд тохиолдог зүйлс бүгдээрээ санамсаргүй юм уу тохиолдлын зүйлс биш. Бурханы хяналтын гадуур болж байгаа зүйлс биш. Харин Бурхан мэддэг. Бурханы зоригтой үйлдэл энэ бүхний цаана оршдог. Бурханы тайвшруул нь түүний зан чанарх байдаг. Бид 2 дугаар Коринтын 1-ийн 3 дугаар ишлэлийг унших юм бол энэ ишлэл дээр ингэж хэлсэн. Бидний эзэн Есүс Христийн эцэг ба Бурхан магтагдах болтугай. Тэр бол өршөөлийн эцэг бөгөөд бүх тайвшруулын Бурхан мөн гэж хэлсэн. Өршөөлийн эцэг гэж Бурханыг хэлсэн. Хэрвээ бид эхлэлдэр нь яг энэ хэсгийг харах юм бол олон тоон дээр хэлэгдсэн. Ганцхан өршөөлийн эцэг гэж хэлээг өршөөлүүдийн эцэг гэж хэлэгдсэн. Энэ нь олон төрлийн өршөөлүүд буюу тоо ширхгийг тодорхойлсон тодорхойлт биш байгаа. Бурхан 1 удаа өршөөсөн, 2 удаа өршөөсөн, 3 удаа өршөөсөн гэдэг ч юм уу. Өөрөөр хэлбэл тодорхой тооны тухай тодорхойлсон тодорхойлт биш байна. Харин дэндүү ихээр энэрдэг Бурханы мөн чанарыг тодорхойлж хэлсэн. Өөрөөр Бурханы мөн чанар, зан чанарыг тодтогч хэлсэн гэсэн. Өршөөлөөр бэлхэм дүүрэн түүний өршөөл нь яндашгүй их дэндүү өршөөнгүй Бурхан гэж Паул тодорхойлохдоо өршөөлүүдийн эцэг гэж хэлсэн. Бидний эцэг бол хамгийн энэрэнгүй бөгөөд тайвшруулаар дүүрэн Бурхан юм. Энэ бол түүнд байдаг зүйл төдий зүйл биш. Харин энэ бол түүний зан чанар нь. Яагаад өршөөлүүдийн Бурхан гэж бичигдсэн бэ? Түүнийг нэгүслийн Бурхан гэж яагаад Паул дуудсангүй вэ? Хайрын Бурхан, баяр хөөрийн Бурхан, эсвэл энэрлийн Бурхан гэж яагаад дуудсангүй вэ? Харин энэ хэсэг түүнийг өршөөлүүдийн Бурхан гэж яагаад хэлсэн бэ? Учир нь та бас надад хүмүүн бидэнд
ус агаар шиг хэрэгтэй нэг зүйл байна. Энэ бол шударга ёс, зөвхт байдал. Та бид шударга зөвхт байдлаар өлсөж сангаж байгаа хүмүүс. Тийм ч учраас бид шударга ёсны төлөө, зөвхт байдлын төлөө бид Бурханыг эрэлхийлж, Бурхан руу хандан ашгардаг хүмүүс. Бидэнд өршөөл хэрэгтэй тэр цаг үедээ шударга ёсны төлөө бид Бурханд ханддаг. Зовлон ирэх үед биднээс автоматар илэрдэг хариу үйлдэл нь юу вэ? Зовлон хямрал тулах үед бид инстинктээр бид юу гэж боддог вэ? Бидний амнаас ямар үгс шууд урсан гардаг вэ? Тэр бол би энэ зүйлийг хүртэх ёсгүй гэж бид хэлдэг. Ийм зүйлийг би хүртэх зохистой биш ээ гэж бид хэлдэг. Гэвч үнэндээ бол, үнэн хэрэгтэй бол та бас бид бүгдээрээ үнийг хүртэх ёстой хүмүүс. Та бид бүгдээрээ унсан, Бурханыг тэрсэлсэн тэрхүү хүн төрлөختийн нэг хэсэг нь та бид тийм учраас хүртэх зохистой. Нэгэнт унсан ертөнцийн хэсэг учраас та бид бүгдээрээ гэм нүглийн үр дагавраас болж бид зовлон зүдгүүрийг тээдэг. Бүрч долоондор зүйл бидний амьдралд тохиолдож болох боломжтой байсан. Харин дэндүү инэрэнгүй, өршөөнгүй тэр эцэг маань бидний төлөө үйлдсэн, бидний төлөө өөрийнхөө хүүг илгээсэн. Бидэнтэй хамт зовхын тулд биш, харин бидний төлөө зовх нэг тэр сонгосон. Бидний өвдөлт зовлон зүдгүүр дотор маань тэр хамгийн сайныг бидний төлөө хийж чадсан. Хамтд нь энэ бүх зүйлийг хамгийн сайнын төлөө ажиллуулж чадсан тэрхүү эцэг бол өршөөлүүдийн Бурхан эцэг. 1-р Коринтын 10-13 дугаар эшлэл дээр тэр биднийг хэрээс хэтэрсэн зүйлээр сордоггүй гэж хэлсэн. Энэ бас түүний инэрэнгүй, түүний өршөөнгүй мөн чанартай холбоотой. Хэрээс хэтэрсэн зүйлээр биднийг сордоггүй тийм инэрэнгүй Бурхан, тийм инэрэнгүй эзэнд бид итгэдэг. Бидний суралцсан эхний гол санаа юу байсан бэ? Бидэнд гарцаагүй нүур тулах зүйл байгаа. Тэр бол зовлон бэрхшээл. Хоёр дахь гол санаа бол бидний нөхцөл байдал дотор гарцаагүй мэдж байх ёстой нэг үг байгаа. Энэ бол тайвшруул гэдэг үг. Гурав дахь нь бидний гурав дахь суралцах гол санаа. Бидний гарцаагүй эрмэлзэх ёстой, мөшгөх ёстой нэг зүйл бол Бурханы хүсэл юм аа гэсэн санааг би хуваалцсан. 8 дугаар эшлэл дээр ах トゥ нараа Азад байхдаа бидэнд учирсан зовлонг хүч чадлаасаа хэтэрсэн хүнд дарамтад байснаас амьд үлдэх горилго тасарсан байсныг ч та нар эс мэдхийг бид хүсэхгүй байна гэж хэлсэн. 8 дугаар ишлэл ихдээ юу гэж хэлсэн бэ? Паулыг Азад байхдаа гэж хэлсэн. Илч Паул тохиолдож байсан зовлон гамшиг нь Бурханы хүслийн гадна байгаагүй. Харин Бурханы хүслийн төв дотор байсан. Өөрөөр хэлбэл Илч Паул Бурханы хүслийг биелүүлж явахдаа, Бурханы хүслийг гүйцээж амьдрахдаа тэр зовлон бэрхшээл хүнд зүйлстэй тулгарч байгааг тухай энд өгүүлж байна. Бурханы хүслийг хийж амьдрахад танд надад зовлон бэрхшээл туулахгүй, ийм зүйлсийг ирэхгүй гэж бид бодож болохгүй гэсэн. Ийм бодлоос бид салах хэрэгтэй гэсэн. Паул өөрт нь тохиолдсон зовлонгоо 3 үгээр энд тодорхойлж хэлсэн байна. Нэгдүгээр нь хүч чадлаасаа хэтэрсэн гэж хэлсэн. Паулын хувьд түүний зовлон түүний хэрээс хэтэрсэн мэд хүнд байсан гэж. Хоёр дахь нь хүнд дарамттай байсан гэж хэлсэн. Та эзэн дүүшлэхтэй итгэлийн амьдралаар амьдрахдаа та ийм хүнд дарамтыг та туулж байсан. Тэгвэл та Бурханы хүслийн төв дунд байна гэсэн. Мөн амьд үлдэх горилго маань тасарсан гэж түүнд найдвар байхгүй болж байгаа. Амьд үлдэх горилго тасарч байгаа тийм нөхцөл байдлын тухайд Паул ярьж. Энэ 3 үг Паулын зовлон хангалттай тодорхойлж байна. Паул Азад зуныхаа амралтаар юм уу? Ажлынхаа амралтаар, ээлжийнхээ амралтаар ирсэн гэж Библи хэлээг. Харин тэр илгээлтийн аялалд, илгээлтийн ажлыг хийхээр явсан тухайд хэлж байна. Тэр Бурханы хүслээр энэ ажлыг хийж байна. Бурханы хүслийн яг төвд, яг голд нь Паул зогсож байна. Гэвч мөн Бурханы хүслийн яг голд, яг төвд нь хамгийн хүнд зовлон гамшигын бэлэг түүний амьдралд ирсэн байна. Яагаад? Учир нь бидний хувьд хамгийн харанхуй тэр мөчүүдэд, та бидний хувьд хамгийн харанхуй тэр өдрүүдэд Бурхан хамгийн гүн ажлыг бидний дотор хийх боломжтой байдаг. Бурханы гүн гүнзгий ажил нь юу юм бэ? Бурханы гүн гүнзгий ажил гэж пастор та юуны тухай хэлж байна вэ?
өөрийн хүмүүсийг ариусгах, өөрийн хүмүүсийг зольж угаах, өөрийн хүмүүсээ цэвэрлэж аврах тэр ажил бол Бурханы гүн гүнзгий ажил. Би чуулганыхаа итгэгч нарт хуваалцах дуртай нэг дүрслэл жишээ байдаг. Энэ бол нэгэн тоор тариалдаг цэцэрлэгчийн тухай. Нэгэн тоорын тариалантай нэгэн цэцэрлэгч хүн байсан. Өөрөөр тоорын бизнес эрхэлдэг хүн байж. Тэгээ энэ хүн Христэд итгээхэд удаагүй байсан. Тэгээд цуглаан дээр ирээд өөрийнхөө тоорын цэцэрлэгийг хамгаалахын төлөө маш их гуйдаг байсан. Гэтэл харамсалтай нэгэн хүйтэн жавартай улирал түүний тоорын хүлэмжинд байсан тоор нь бүгдээрээ тэр хүйтэн жавраар хөлдсөн байна. Тэгээд тэр ургац хурааж чадаагүй. Тэгээд энэ тоорын цэцэрлэгч нэлээд гомдлсон. Тэгээд пастор дээр ирээд пастораа би Бурханаас зөндөө гуйсан. Миний тоорын цэцэрлэгийг хамгаалж өгөөч гэж би Бурханаас зөндөө гуйсан. Харин Бурхан юу ч хийсэнгүй би тоороо алдчихлаа гэж хэлсэн. Харин пастор нь түүнд юу гэж хэлсэн гэж? Пастор нь түүнд ингэж хэлсэн. Бурханы бизнес бол тоор ургуулах биш. Харин Бурханы бизнес бол таныг ургуулах юм а гэж хэлсэн. Та өөрийнхөө тоорын цэцэрлэгийг арчиж хайрладгаас ч илүү Бурхан таны зан чанарыг өөрийнхөө хүмүүсийн дотор гүнзгий ажиллаа хийх тэднийг ургуулах нь Бурханы гол ажил, хүсэл, зорилго гэдгийг пастор нь тайлбарлаж хэлсэн. Ах トゥ нараа Бурхан тоор ургуулах ажлыг биш, харин итгэгчдийг ургуулах ажлыг өнөөдөр хийж байна. Энэ бол түүний ажил байна. Тэр бидний итгэлийг батжуулж, Бурхантай хамт алхахыг бат болгодог. Тэр биднийг өөрийн хүүтэй адил болгохоор бидний зан чанар дотор өөрийн хүүтэй адил болгохоор тэр ертөнцийн суйраас өмнө төлөвлөгөө гаргаж түүнийхээ дагуу бидний дотор тэр гүнзгий ажиллаа уралсаар тэр шагаасаар байна. Зорилго нь юу вэ? Биднийг өөрийнхөө хүүтэй адил болгохоор. Энэ бол түүний гүнзгий ажил. Тэр биднийг түүнд найдаж, түүнээс бүрэн хамааралтай амьдарч сургахын тулд тэр ажлаа хийсээр. Бидний дотор түүний хийдэг гүн гүнзгий ажил нь түүний төгс хүслийг гүйцэлдүүлдэг ба. Өөрөөр хэлбэл бидний дотор хийгддэг Бурханы ажил түүний төгс хүслийг биелүүлэх боломжтой болгодог. Бурханы ажил Бурханы хүслийг биелүүлдэг гэсэн. Тэрнээс биш хүмүүс та бидний ажил Бурханы хүслийг биелүүлдэг биш. Харин Бурхан бидний дотор хийдэг тэр ажил түүний төгс хүслийг биелүүлж чадна. Бидний дотор ажиллаж байгаа түүний ажил тэр нь юу вэ? Өөрийн хүмүүсийг ариусгах, зольж авах, угаа цэвэрлэх тэр чухал ажил. Тэгэхээр бидний чин хүсэл эрмэлзэх зүйл маань Бурханы хүсэл байх наах түнэ. Бидний гарцаагүй нүур тулах тэр зүйл бол зовлон бэрхшээл баг. Мөн бидний гарцаагүй мэдж байх ёстой нэг үг бол тайвшруулдаг баг. Мөн энэ нөхцөл байдланд гарцаагүй эрэлхийлж байх ёстой, мөшгөх ёстой тэр нэг зүйл бол Бурханы хүсэл байх. Зөвхөн түүний хүслийн араас байх нь хангалттай биш. Пастораа би Бурханы хүслийн араас байгаа. Би 7 хоног болгон бид сүмдээ тогтмол очдог. Би Библиэд тогтмол уншдаг. Би Бурханы ажлыг хийдэг, Бурханд үйлчлэх хүслээ. Би түүний хүслийн араас байгаа гэж хэлвэл энэ нь бас хангалттай биш. Зөвхөн түүний хүслийг мэдэх нь хангалттай биш. Харин түүний хүслийг хийх ёстой гэж бичээс хэлдэг. Би дөнгөж сая хангалтгүй гэж юуны тухай ярьсан бэ? Түүний хүслийн араас байх нь хангалттай биш. Түүний хүслийг мэдэх нь хангалттай биш. Харин түүний хүслийг гүйцэтгэх хүн, түүний хүслийг биелүүлэх нь ёстой талаар бичээс бидэнд сануулж байна гэсэн. Энэ дэлхий та биднээс илүү их тав тухтай байхыг, илүү хангамжтай амьдрахыг, илүү баялаг бүтээхийг, мөн илүү эрх мэдэлтэй болохыг хүсэмжилж та биднээс шаарддаг бол харин Бурхан биднээс өөрийнх нь хүслийг биелүүлж, өөрийнх нь хүслийг эрэлхийлж амьдраасаа гэж Бурхан хүсдэг байна. Танд бас надад байдаг хүсэл сайн байж болно. Мөн та бас надад байдаг хүсэл таны дуртай, бидний дуртай, тааламжтай хүсэл байж болно. Гэвч зөвхөн Бурханы хүсэл төгс төгөлдөр болохыг та ойлгож ухаарах хэрэгтэй. Ромын 12-ын 2 дугаар эшлэл дээр Бурханы хүсэл нь сайн, тааламжтай, мөн
төгс төгөлдрөө гэж хэлсэн. Бурханы хүсэл бол зөвхөн төгс төгөлдрөн. Тиймээс бид Бурханы хүслийг өөрийнхөө хүсэлтэд хольж болохгүй гэсэн. Өөрийнхөө дуртай зүйлтэй Бурханы хүслийг хольж болохгүй гэсэн. Та бид Бурханы хүслийг биелүүлэхээр дуудагдсан хүмүүс. Өнөөдрийн номлолоо энэ хүрээ дүгнэе. Би 3 гол санаан дээр өнөөдөр товч хийснийг дамжуул. Бидний тайвшруулдаг, биднийг хүнд хэцүү нөхцөл байдал дотор биднийг зоригжуулдаг Бурханы эцгийн талаар би хуваалцсан. 3 гол санаа. Нэгтгэх нь бидний гарцаагүй туулдаг нүүр тулгах ёстой тэр зүйл бол зовлон бэрхшээл гэдэг тухай. Хоёр дахь нь бидний гарцаагүй мэдэж байх ёстой нэг үг бол тайвшруулал гэдэг үг. Гурав дахь нь бидний гарцаагүй ирмэлзэх ёстой зүйл бол Бурханы хүсэл юм байна гэж бид хамтдаа суралцлаа. Бүгдээр эзний өмнө ирээд өөрийнхөө зүрх сэтгэлийг эзний өмнө дийлгээд эзний хүслийг чагнаад хамтдаа эзний өмнөрөө залбирцгаая.